MBC News medeelliin хөтөлбөрийн мягмар гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. Өнөөдөр агууга эх орны дайны ялалтын баярын өдөр тохиолж байна. Бүгд баримтат дугаар курсын ТК олон улсын байгууллагын төлөөлөлд манай аймагт ажиллалаа. ТК олон улсын байгууллагын төсөл хөтөлбөрөөр тариалан суманд дотор байр болон соёлын төвд их засвар хийжээ. Өсвөрийн 100 буудалтай авийн Аз төвийн аврал шалгаруулах тэмцээнээс ихэр тамирчид медаль авчээ. Улаангон политехник коллежийн багш оюутнууд баруун болон ханган бүсгийн ур чадварын оролдоонд амжилтаар оролцжээ. Данида төслийн сургалт Next-ийн нээлттэй худалдааны хямдрал энэ сарын 13-нд дуустал эхэлнэ. Мэдээ хэлж байна. Өнөөдөр агуу эх орны дайны ялалтын өдөр тохиож байна. Одоогоос 72 жилийн тэртех 1945 оны 5 дугаар сарын 9-ний энэ өдөр дэлхийн 2 дугаар дайныг өдөөгч Гитлерийн Герман Берлин хотод үг дүүгөө бууж өгөх гэрээнд гарын үсэг зурснаар энэ өдрийг албан ёсоор Оросын ард түмний ялалтын баяр болгон тэмдэглэж эхэлсэн дүүх тийм аа. Авгаа эх орны дайны ялалтын баяр өнөөдөр тохиож байна. Зөвлөлт толгойд улсын айрам нацистын Германы армийг боцсохиж дэлхийд инх тайван тогтоож чадсан билээ. Түүхэн тэмдэглэлт энэ өдрийг манай хөрш Орос орн даяар хурд өмнөхөөс илүү сүрж авахлантайгаар тэмдэглэн өнгөрүүлсээр байна. Улаан талбай ёслолын сүрс жагсаал энэ баярын өдрийн гол утгач юм. Зөвлөлт толгойд улсын ерөнхийлөгч асан Дмитрий Медведевийн зарилгаар ялалтын баярыг Орос улсын 10 гаруй хотод нэгэн зэрэг эхлүүлдэг болсон. Тиймдээ ч сүрж авахланд оролцогчдын тоо хэмжээгээр маш өргөн хүрээнд болдог билээ. Монголчуудад дэлхийн 2 дугаар дайнд онцгой нь оролцсон юм а тодорхойлбол 1942 онд бүгд найрамдах Монгол ард улсын баг хурлын 25 дугаар чуулганаас хувьсгалд Монгол танкын цуваа байгуулж зөвлөлтийн улаан айрамд бэлгэлэх шийдвэр гаргаж байсан юм. Энэ шийдвэрийн талаар нам засгийн удирдагчид Сталинд цахилгаан утас илгээж уг цувааг байгуулахад зориулсан Монголын ард түмний хүч хөдөлмөрөөр хоримтлуулсан 30 кг шижир алт 100 мянган Америк доллар 2.5 сая бие төгрөг шилжүүлснээр мэдэгдэж фашистын зандалчдыг бутны эргэх нийтийн улсад Монголын ард түмний оруулж буй хувь нэмэр болгон хүлээн авахыг хүсжээ. 1943 онд бүгд найрамдах Монгол ард улсын баг хурлын 26 дугаар чуулганаас Монгол ард нисэх онгоцны эскадрилийг Монголын ард түмний хөрөнгөөр байгуулж зөвлөлтийн улаан айрамд бэлгэлэх шийдвэр гаргаж байсан юм а. Богино хугацаанд хэрэгцээтэй хэмжээний хөрөнгө хоримтлуулж Монгол ард гэсэн бичигтэй Ла-5 сөнөөгч 12 шинэ онгоцыг 1943 оны 9 дугаар сарын 25-нд сөнөөгч онгоцны 322 дугаар дивизийн 2 дугаар хороонд шилжүүлжээ. Дайны жидүүдэд Монголын ард түмний хоримтлуулсан 65 сая төгрөгийн хөрөнгөөр бүтсэн нийтдээ 600 гаруй тэрэгний 800 бэлгийг бичлэн хүргэж гардуулсны дотор улаан айрамд 500 мянган акт мөр бэлгэлсэн байдаг. Ганцхан жишээ дурдахад Увс аймгийн Армулаг сумын иргэн Бадам хувайсаа 100 мянган төгрөг 1600 хонь 6 тэмээ 94 морь улаан айрамд бэлгэлсэн тул олон түмнээс түүнд Поронт Бадам хэмээн нэр хайрлаж байсан төгтөө. Дараагийн мэдээ бүгд баримтат дугаар курсын ТК олон улсын байгууллагын дэд ерөнхийлөгчөөр ахлуулсан ажлын хэсэг манай аймагт ажиллалаа. Энэ үеэр тус олон улсын байгууллагаас тариалан сумд хэрэгжүүлсэн дотор байр болон соёлын төвийн их засварын төслийн ажлын нээлтэнд оролцсон байна. Бүгд баримтат Турк улсын ерөнхий сайдын нэргэдэг Туркийн хамтын ажиллагааны зохицуулах агентлаг ТК-н Төв Аз, Зүүн Европ, Кавказ болон шинээр тусгай тогтносон Балканы орнуудын хөгжилд хувь нэмэр оруулах зорилгоор 1992 онд байгуулагдсан. ТК-н эдгээр орнуудтай эдийн засаг, худалдаа, техник, нийгэм, соёл боловсрол, эрүүл мэндийн салбарт хамтран ажиллаж, мөн тухайн орнуудын хөгжилд хувь нэмэр оруулах зорилгоор төрөл бүрийн салбарт төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаа билээ. Бүгд баримтат Турк улс ТК-гийн тусламжтайгаар Андын ахан дүүс улс орнуудад чиглэсэн үйл ажиллагааны суурин инх наримтлыг бий болгох эрхэм зорилгод оршиж байгаа юм а. ТК-н дэлхийн 100 гаруй оронд үйл ажиллагаа явуулдаг бөгөөд одоогийн байдлаар 30 улсад 33 хөтөлбөр зохицуулалтын газраар дамжуулан төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байна. ТК-н техник тусалцаа хамтын ажиллагааны төслийн хүрээнд тухайн төслийг хэрэгжүүлж байгаа улс орны ашиг сонирхол, нийгэм соёлын хэм хэмжээг дээдлэн үздэг байгууллага юм а. Энэ хүрээнд тусалцаа авч байгаа орнуудын хүсэлтийг харгалзан боловсон хүчин бэлтгэхэд нэн тэргуунд анхаарч шаардлагатай арга хэмжээ авах төсөл хэрэгжиж байгаа улс орнуудтай адил өөрийг хариуцлага хүлээх төсөл дуусны дараа санаачлагыг тухайн улсад үлдээх нь ТК-гийн төслийн зарчим юм а. Тэгвэл ТК олон улсын байгууллагын төлөөллүүд манай аймагт ажиллаж байна. Бүгд найрамдах Турк улсын ТК гэдэг олон улсын байгууллагын төлөөлөгч Увс аймагт ажиллаж байна. За өнгөрсөн хугацаанд ТК-гийн байгууллага манай Увс аймгийн тариалан сумын нутагт бас одоо хүүхдийн дотор байр, за соёлын төвийн засварын ажлуудыг хийж гүйцэтгэсэн байна. Тэгээд одоо бол бид нар бас шинэ хамтын ажиллагааны хүрээнд бид нар хэд хэдэн асуудал дээр санал солилцлоо. ТК-гийн Туркийн олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн
дэд ерөнхийлөгч гэдэг хүн нь Увс аймагт ирж ажиллаж байна. Тэгээд энэ хүнтэй бидний ярьж байгаа юм бол боловсролын салбар дээр үргэлжлүүлээд бас хамтын ажиллагаагаа үргэлжлүүлье. Хит хитэ асуудлыг бас газар дээр нь шийдэе. За боловсрол дундаа бас одоо бидний хувьд нэн чухал хэрэгцээтэй байж байгаа хүүхдийн цэцэрлэгийг одоо засаж тогтчуулах цэцэрлэгийн асуудлыг бас хүртээмжийг нэмэгдүүлэх дээр нь хамтарч ажиллая гэж ярьлаа. За дээр нь хүүхдийн одоо эрүүл мэндийн талаар бас хамтарч ажиллая. Энэ хүүхдийн эмнэлгийн асуудлыг засварын асуудал дээр нь хамтрая гэдэг ийм асуудлыг шийдлээ. Daha önceki ziyaretlerimizde olduğu gibi bu ziyaretimizde de bu bölgede энэ удаагийн одоо уулзалт маань болохоор онцлог гэвэл бол бид нар бол ирсэн. Тэгээд засаг дарагтаа бол уулзаж бас энэ бүс нутагт бол бас юу хийж болох вэ? Цааш ямар хамтын ажиллагаа хийж болох вэ гэдэг талаар бол маш их сайхан үр дүнтэй бол санал бол солилцлоо. Тэгэхээр бол одоо бид нар бол тариалан одоо энэ улаан гомоос гараад тариалан сумд явна. Тариалан сумд бол манай байгууллага бол боловсролын салбар дээр буюу одоо сурагч нарын дотор байр, тэгээд шинэ спортын төв, шинэ соёлын төв зэрэг зүйлүүд бол засарч янзлсан байгаа. Тэгэхээр өнөөдөр бол нээлттэй явна. Тэгээд манай байгууллага бол өөртөө бол хүсэл гаргадаг. Хүслүүдийг бол хүсэлтүүдийг хүлээж аваад тэгээд тодорхой хэмжээний үнэлгээ хийгээд энэ төслүүдийг бол явуултан байгаамаа. Тэгэхээр бол ерөнхийдөө Улаанбаатар хотоос бол бид нар 1300 км өнөөдрийн байдлаар явсан байна. Монгол улсын бол бүх бүс нутаг руу бид нар бас явж өөрийн гэсэн одоо бүх асуудлуудтай бол өөрийн нүдээр танилцаж одоо энэ засаг дарагттай уулзаж явж байна. Манай байгууллага бол ТК-гийн хувьд бол Монгол улсын бол эрүүл мэндээс эдийн засаг хүртэл мөн тариалангаас аялал жуулчлал хүртэл бүх салбарт өөр үйл ажиллагаагаа явуулж байна. Бүгд найрамдах Турк улсын ТК улсын байгууллагаас тариалан сумна 100 хүүхдийн дотор байрны их засвар, мөн соёлын төвийн барилгын их засварын төслийг амжилттай хэрэгжүүлсэн бөгөөд тухайн их засварын ажлыг ТК-гийн төлөөллөд хүлээлгэж өглөө. За ингээ хүүхдүүдийн сурч боловсрох таатай орчинг бүрдүүлж өгсөн ТК-гийн байгууллагын хамт олонд маш их баярлалаа. Манай сумын сургуулийн сурагчдын хувьд сурах, дотор нь байрлах таатай орчин 5 тухтай орчин бүрдүүлж өгсөнд маш их баяртай байна. Танай сургуульд одоо жишээлбэл энэ дотор байранд одоо хэдэн хүүхэд одоо хүлээн авах хүчин чадалтай байна? Одоогоор 100 хүүхдийг хүлээн авах чадaltaй 100 хүүхэд амьдрах орчин бүрдэж өгсөн байгаа. Урд нь одоо хэдэн хүүхэд байсан? Манай сургууль өмнө нь сургууль ерөнхий боловсролын сургууль байсан. Энэ сургууль маань 320 хүүхдийг сургууль хүмүүжлийн үйл ажиллагаа явуулах чиглэлээр байсан. Тэгээ ТК-гийн байгууллагын тусламжтайгаар 100 хүүхдийн дотор байрны чиглэлээр засвар хийгдсэн байгаа. Манай дотор байранд бол 320 гаруй хүүхэд амьдардаг. Тэгэхээр хүүхдүүдийн маань нөхцөл боломж бас сайжирч байгаа нэгэд агаад тэгээд бас нөхцөл боломж сайжирч байна гэдэг маань хүүхдүүдийн маань сурлага хөдөө байгаа орон нутгийн сурагчд маань малчны хүүхдүүд маань бас боломжийн орчинд амьдрах болж байгаад бид нар бас их баяртай байгаамаа. Ийм сайхан орчин бүрдүүлж өгсөн ТК-гийн ах эгч нартаа баярлалаа. Сурагчид нь одоо манай сургуулиас олон амжилт гарах болно. Мөн ТК улсын байгууллагын зүгээс Улаасны хэвийн хуучин баг сургуулийн барилгыг цэцэрлэгийн зориултаар засах их засвар хийх боломжийг судалж үзлээ. За энэ Улаасны хэвийн бага насны хүүхдийн СБ хамрын сургалт бол үнэхээр Улаасны хэвд бол тулгамж байгаа асуудлын нэг байгаа. За энэ хамрагдахгүй байгаа хүүхдийн ихэнх нь бол ер нь гэртээ баг ерөнхийдөө гэртээ одоо бага насны одоо боловсролыг эзэмсэж байна гэсэн. Тэгэхээр энд бас тулгамж байгаа нэг асуудлын нэг бол ялангуяа Улаасны хэвийн одоо хамрын тойролтой хүүхдүүдэд бол цэцэрлэгийн одоо байхгүй улмаас 4-р цэцэрлэгт бол ерөнхийдөө ихэнх хүүхдүүд нь хамрагдаж байгаа. Тэрэнд бол мэдээж өвлийн цагт бол зам талбай ингээд нэлээ явахд бол нэлээ хүндрэлтэй байдаг. За энэ бол асуудлыг бас шийдвэрлэхэд бол ялангуяа Улаасны хэвийн бага сургуулийн энэ 4 ангитай нэг энэ үйл ажиллагааг бол ерөнхийдөө цэцэрлэгийн насны СБ-ийн одоо цэцэрлэгийн насны хүүхдүүдийг хамарч бариулахад бол засаг салбарт нэлээд ач холбогдолтой. Яг энэ өнөөдрийн байдлаар бол Улаасны хэвийн хавийн хүүхдүүд бол нийтдээ бол 70 гаруй хүүхдүүд бол одоо энэ СБ-ийн одоо боловсрол эзэмсэж чадахгүй байгаа. Хэрвээ одоо энэ Улаасны хэвийн бага сургуулийг засварлаад энэ үйл ажиллагаа явуулах юм бол өнөөдрийн байдлаар бол яг 70 гаруй хүүхэд бол сургуулийн өмнөх насны боловсролыг бүрэн эзэмших боломжтой гэсэн бас дүр зэрэг харагдаж байна. Цаашид манай аймаг ТК улсын байгууллагатаас боловсролын салбарт хамтарч ажиллахаар яриа хэлэлцээр хийгдсэн байна.
Москва хотноо Монгол моридын хөшөөг усгажээ. Авгай их орны дайны ялалтын 70 жилийн хойд тохиолдуулан бүтээсэн Монголын ард түмний бэлгийн ялалтад тэмүүлсэн морид хөшөөний нээлтийн ёслолын арга хэмжээ Москва хотын хүндэтгэлийн дэнжидэх ялалтын цэцэрлэгт түрээлэнд 2017 оны 5 дугаар сарын 5-ны өдөр болсон юм а. Гадаад харилцааны сайд мөн хөргөл 2015 онд Иргэн Гамбаяр энэхүү хөшөөг санаачилж уран баримлж очирболд бүтээснийг товч танилцууллаа. Гадаад харилцааны сайд мөн хөргөл хөшөөг нээж хийсэн үгэндээ зөвлөлтийн ард түмэн хүн төрөлхтөний түүхэнд хамгийн ихэд цус урсгасан ихэд дайнд ялалт байгуулсан фашизмын дардлаас хүн төрөлхтнийг аварсан авгаа түүхтэйгээд авгаа их орны дайны хүнд хэцүү жилүүдэд Монголын ард түмэн зөвлөлт холбоод улсад дулаан хувцас хүнс болгон хагас сая агт мордыг илгээж Монголын ард түмний хөрөнгөөр бүтээсэн хувьцгалд Монгол танкын цуваа Монгол ард нисгэн усны эскадрилийг улаан харимд хандивуулсныг онцлон тэмдэглэсэн юм а. Тэрээр Монгол морд хөлөглөсөн зөвлөлтийн дайчид Берлин төрсэн түүхтэй онцлсан юм а. Монгол улсын ерөнхийлөгч цагаагийн элбэгд орж авгаа их орны дайны ялалтын 70 жилийн хүндэтгэлийн арга хэмжээнд Орос улсын улсын ерөнхийлөгч Путиний урилгаар хүрэлцээрж оролцохдоо хөшөөг танилцуулж гардуулна өгснөөс хойш 2 жилийн дараа их ялалтын 72 жилийн ойн босгон дээр Оросын ард түмний ариун газар болох хүндэтгэлийн дэнжидэх цэцэрлэг түрээлэнд инхүү хүндэтгэлтэйгээр байршуулсанд Оросын одон улсын төр засгийн удирдлага Москва хотын захиргаа гадаад хэргийн яамд тэрвэр талархал илэрхийлсэн юм а. Элчин сайд илгэрмаа Москва хотын хүндэтгэлийн дэнжидэх цэцэрлэгт түрээлэнд болж буй арга хэмжээ хоёр орны харилцааны түүхэнд тэмдэглэл нь үлдэх онцгой ач холбогдолтой үйл явдал гэдгийг онцлоод хөшөөгөө байрлуулах ажилд бүх талын дэмжлэг үзүүлсэн Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга их төвшин Оросын одон улсын аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга Патрушев Москва хотын захиргаа гадаад хэргийн яамд талархал илэрхийллээ. Дүүнжлийн хөшөөгөө байршуулах ажлыг хэрэгжүүлсэн Москва хотын соёлын өвийн хилцээний дарга Половинкийн зөвлөх Логинова олон улсын хамт ажиллагааны газрын ахлах мэргэжилтэн Савин архитекторч Тихонов элчин сайдын яамны 2 дугаар нарийн бичгийн дарга Гамбол нарт талархал илэрхийлж баяр хүргэсэн байна. Оросын одон улсын гадаад хэргийн орлогч сайд Карасин Москва хотын Думын дарга Шапошников нар үг хэлж баярын мэнд дэвшүүлсэн байна. Казахстан улсын гадаад өрийн хэмжээ 163.8 тэрбум доллар төржээ. 2016 оны 12 дугаар сарын 31-ний байдлаар Казахстан улсын гадаад өрийн хэмжээ 163.8 тэрбум $, доллар байна гэж Тус улсын үндэсний банкны цахим хуудсанд мэдээлсэн байна. Гадаад өрийн бүтцэд 12.9 тэрбум $, буюу нийт гадаад өрийн 7.9% нь улсын байгууллагуудад ногдож байгаа бол 4.4% буюу 7.2 тэрбум $, нь банкны секторт 32% буюу 52.5 тэрбум нь бусад салбарт ногдож байна. Харин үлдсэн 55.7% буюу 91.3 тэрбум $, нь банкуд хоорондын өргөм 2016 онд улсын гадаад өрийн хэмжээ 1.7 тэрбум $-аар өснө нь эдийн засгийн өрсөлдөх чадварыг сайжруулах авто зам барих зэрэг төслүүдийг хэрэгжүүлэхийн тулд Дэлхийн банкнаас зээл авсантай холбоотой байна. Казахстаны үндэсний банкны мэдээлэлд дурдсанаар гадаад өрийн хэмжээ дотоодын нийт бүтээгдэхүүний 120.5%-д дэнцэж байгаа юм. Энэ үзүүлэлт 2015 оны 12 дугаар сарын 31-ний байдлаар 80.3% бажээ. Уг харьцаа өснө нь гадаад өрийн хэмжээ нэмэгдсэн болон доллараар тооцсон дотоодын нийт бүтээгдэхүүний өртөг бурсантай холбоотой байна. 450 кг жинтэй бүсгүүн 80 кг болтлоо туржээ. Америк нэгдсэн улсын Техас мужийн орчин суугч Майра Аразелес нь 2009 оны дэлхийн хамгийн хүнд жинтэй эмэгтэй жагсаалтыг тэргүүлж байсан юм а. Учир нь тэрээр 453 кг жинтэй байжээ. Алхаж явж босч сууж чадахгүй 450 кг жинтэй байна гэдэг хэний ч төсөөлд багтангүй их асуудал юм. Түүний замбраагүй таргалт нь эхэндээ гадаад үзмжинд нөлөөлж байсан бол явандаа бие организмд цаашлаад амнасантан хөрхөөц болсон байна. Эмч нар Майраг тимч удаан амьдрахгүй хэмээн дүгнсэн байдаг. Олон нийтийн дүртэж өөрийнхөө таргалтыг үзэн ядсан. Майра биеийнхээ илүүдэлж ингээ хаяхын төлөө тууштай тэмцэх шийджээ. Эдгээ багасгаж эрчимтэй дасгал хөдөлгөөн хийж эхэлсэн байна. Газар шүргэн унжсан хөхөөсөө салахын тулд эхний ээлжинд маш их алхаж энерги зарцуулсан байна. 7 жилийн дараа буюу 2006 онд Майра 198 кг хэмжээтэй болтлоо турсан байна. Тэрээр 7 жилийн дотор 360 кг гаруй жин хаяжээ. Мэдээж сул унжсан арьсыг чангаж одоогийн шигээ залуухан харагдахад их хэмжээний гоо сайхны эмэлтэмдүүд хэрэглэсэн нь мэдээж юм ямар тач 450 кг жинтэй хүн өөрийнхөө төлөө турж чадаж байгаа нь торхыг хүссэн хүн бүхэнд маш том урам зориг өгч байгаа хэрэг юм а. Туулгын эргээр хашаа барина. Орон дулаан цаг эрэхтэй зэрэгцсэн нийслэл орчмын ногоон бүсэд аялж зугаалах нь эксдэг. Гэтэ иргэд авч явсан хогоо ил задгаа хаяж байгаль орчныг бохирдуулдаг. Тэр дундаа зуны удирдал туулгын иргэд агуу амарч зугаасан иргэдийн хойсон хог туулгыг ихээхэн бохирдуулах болсон билээ. Үүнээс үүдэж голын бохирдлоо урсаж багассан зэрэг асуудал жил бүр сөгөгдөгч төдийлөн үр дүнтэй арга хэмжээ авч чадахгүй байгаа билээ. Тэгвэл иргэд сайн дураараа санаачлан энэ жил аял зугаалгын үеэс өмнө туулгыг хашаалах санал тавьсан байна. Тодорхойлбол Монголын зохиолч Дэвилийн шагналт яруу найрагчийн нэргүү санаачлан хатан туулын аялгын хандивын
байгуулалт зохион байгуулахар болжээ. Тоглолтоос болсон орлогоор нь туул голын нэрээр хашаа болох юм байна. Хууль бусаар хил нэвтэрсэн этгээдүүдийг шалгаж байна. Нэрвүхий иргэд улсын хилийг хууль бусаар нэвтэрчээ. Тэд урьдчилан өгсөн тохиорч бүгд наримдах эдэд дард улсын 90 хотоос Дорногов аймгийн замын үд сумын автозамын шалган нэвтрүүлэх баамтвар тээврийн хэрэгсэлт ногд нь орж ирнэ. Улсын хилийг явганаар нэвтэрсэн байна. Тэдний нүүлдэлд эрүүгийн хуулийн тусгай ангийн 89 дугаар зүйлийн 89-ийн 2 дахь хэсэг зааснаар эрүүгийн хэрэг үүсгэн 2 этгээдэд холбогдох хэргийг шүүхэд шилжүүлэн 3 хүний хэргийг прокурорын байгууллага хянаж байгаа юм байна. Эрүүгийн байцаан шийдэх хуулийн 190 дугаар зүйл заасны дагуу Дорногов аймгийн замын үд дэх Сумдуундын прокурорын газраас гэмт хэрэг гарах болсон шалтгаан нөхцөлийг харилцуулах автозамын шалган нэвтрүүлэх бомбыг зорчигч ачаа тээврийн орох гарах хөдөлгөөнд хяналт тавихыг шангадах талаар хил хамгаалах ерөнхий газрын Тэг1 Тэг8 дугаар ангид прокурорын мэдгэл хөргүүлсэн байна. Дараагийн мэдээ. Өнгөрсөн сарын 15-наас 28-ны хооронд Үзбекистан улсын нийслэл Ташкент хотод зохион байгуулагдсан өсвөрийн 100 муудал даамын Аз ТV авраг шалруулах тэмцээнд манай аймгийн баг тамирчид амжилттай оролцоод ирсэн байна. Үзбекистан улсын нийслэл Ташкент хотод өнгөрсөн сарын 15-наас 28 зохиогдсон 100 муудал даамын Аз ТV авраг шалруулах тэмцээнд манай улсаас нийт 24 тамирчин оролцсон. Тэдгээр тамирчны 12-8-аас 16 насны хүүхдүүд байсан бөгөөд оролцогчид 13 алт, 13 мөнгө, 8 хүрэл медаль хүртсэн амжилт үзүүлсэн билээ. Медалийн шансаагаар Үзбекистан улс 1-р байр, Хятад улс дэд байр, Монгол улс 3-р байрыг тус тус эзэлсэн байна. Түүнчлэн энэ жилээс эхлэн багийн авраг шалруулах билиц тэмцээн зохион байгуулахад тэргүүн байранд Хятадын баг орсон бол манай тамирчид удаалж Үзбекистаны тамирчид 3-р байрыг эзэлжээ. Тэмцээнд Монгол, Хятад, Узбекистан, Казахстан, Кувейт, Япон, Туркменистан, Ливан зэрэг 10 улсын шилдэг тамирчид оюун ухаанаас өрн өрсөлдсөн юм а. Тэгвэл энэхүү тэмцээнээс манай аймгийн тамирчид ганцхан дүүрэн 5 медальтай ирсэн байна. Энэ жил манай улс аймгийн даамчид, өсвөрийн даамчид улсын аваргын тэмцээнд яваад 25 тамирчин олсноос 21 медальтай ирлээ. Үүнээс цогцлбор 1-р сургуулийн тамирчид бол 10 медалийн авсан. Улсын аваргаас бол 4 алт, 8 хүрэл 8 мөнгө медаль авсан амжилтаар бид энэ жил оролцоод ирлээ. Үүнээс бол 20 хэдэн тамирчин байна. Аз ТV-д оролцох эрх авлаа. Эрх авсан тамирчдаас 2 тамирчин байна. Нэмсанбөгийн сод орд золоо ерөө байна. Үзбекистан, Казахстан зохион байгуулагчийн тэмцээнд 4 сарын 14-ээс 28-ны хооронд зохиогдсон тэмцээнд оролцоод 5 медальтай ингээ хүрэлцэн ирсэн бид бүхэнд бас улсын артан бид бүхэнд бас бахархалтай зүйл боллоо. Зуугийн үндсэн, зуугийн рафт, зуугийн плиз гэсэн 3 төрөлд авсан. Бид зуугийн үндсэн, зуугийн рафт, зуугийн плиз гэсэн 3 төрөлд орсон. Казахстан улсаас 2 хүүхэд, Үзбекистан улсаас 3 хүүхэд ирсэн. Монгол улсын аваргаас мөнгө медаль авсан. Чиний хувьд? Монгол улсын аваргаас мөнгө медаль авчихсан. Мөнгө хөл медаль. Цэгмэд болон улаанхүү багштай баярлалаа гэж хэлмээр. Улсын аваргаас алт мөнгө, Азаас хүрэл авчихсан. Аав ээжтэй баярлалаа. Сургуулийнхаа хамт олонд баярлалаа. Аз ТV аваргын мөнгөн медальт хос баяр, зол баярнаар ихэр тамирчин бөгөөд өмнө нь улсын аварга шалгаруулах тэмцээн болон Аз ТV аварга шалгаруулах тэмцээнүүдээс алт мөнгө хүрэл медаль хүртэж байсан шилдэг тамирчид юм а. Дараагийн мэдээ. Баянгор аймагт зохион байгуулагдсан баруун болон хангаан бүсийн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн багш оюутнуудын ур чадварын уралдаанд Улаангон Политехник коллежийн багш оюутнууд амжилттай оролцож тэргүүн дэд байруудыг эзэлсэн байна. Энэ сарын 3-наас 5-ны хооронд Баянгор аймагт баруун болон хангаан бүсийн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн дунд зохион байгуулагдсан ур чадварын уралдаанд Баяуулгийн ховд, Завхан, Говьалта, Увс, Баян хонгор, Арханга, Өвөр ханга зэрэг 8 аймгийн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн багш оюутнууд оролцсон байна. Улаангон Политехник коллежээс 2 багш 1 оюутан цахилгааны мэрэгжлийн ур чадварын уралдаанд оролцож, оюутан Цэцэнхүү тэргүүн байр, багш Дүмбэн 2-р байр, багш Чин зориг 3-р байрыг тус тус эзэлсэн байна. Уралдааны гоё зорилго болохоор ер нь цахилгааны мэрэгжлэр сургалтын ур чадварыг дээшлүүлэх. Хоёрдугаарт нь болохоор ер нь хамтдаа хөгжиж шинэ техник технологиг сурч мэдэх. За гуравдугаарт нь болохоор багш сурвалжлагчийн ур чадварыг дээшлүүлэх. Дөрөвдүгээрт нь хамтдаа одоо хөгжиж туршлага солилцох ийм зорилгын дараа явагдсан. За тэгээд ер нь энэ бүсийн тэмцээний гол одоо онцлог нь гэвэл GIZ-ийн төслийн хүрээнд Баянгор аймагт
шинэ одоо дадлагын газар одоо байгуулагч анх нээсэн мөн ур чадварыг үлж байгаа анхудаага ур чадвар бүсийн одоо ур чадварыг үлж байгаа юм онцлог байсан. За тэгээд бид нар болохоор манай сургуулиас 2 багш 1 суралцагч оролцсон байгаа. За суралцагч маань ур чадварын тэмцээнд 1-р байр. За багш миний би 2-р байр. Бас цэглэхээний багш 3-р байрыг тус эзэллээ. За ингээд энэ урдаан тэмцээнд оролцоод ер нь бодож байхад энэ цахилгааны мэргэжлийн шавийнхаа хувьд хэлэхэд бол шав маш сайн бэлтгэсэн. Цахилгааны хоног төхөөрөмж өсрэлт болон ажлын зургуунш тэгээ хэмжих багж ашиглаж хэмжилт хийх зэрэг дээр бол маш сайн бэлтгэгдсэн гэж би үзэж байгаа. Энэ бэлтгэлэг яаж чангасан бэ гэхээр 2012 онд Мөнгөний сурлын сангаас манай цахилгааны дадлагын газар лабораторийг бол шинээр байгуулсан. Энэ бол бидний одоо дадлага одоо холболт хийх цаашд одоо шинэ технологиг судалгахад бол маш их бүрэн зэрэг бэлтгэл биднэрт сайн хангаж өгсөн гэж боддог. Тэмцээний хувьд бол шалгуур өндөртэй тэмцээн болж явагдсан байгаа. Тэмцээний нөгөө явалтын хугацаа бол 4 цагийн хугацаанд явагдсан байгаа. 4 цаг бол одоо хэдийгээр урт хугацаа боловч тийм маш богинохон санагдсан. Одоо багшийн эрдэм шавьд гэдэг. Одоо маш дүмэн багшд бол маш их баярлалаа. Ур чадварын уралдаанд амжилттай оролцсон багш оюутнуудыг сургуулийн удирдлагууд хүлээн авч уулзаж баяр хүргэлээ. За MBC нүүс мэдээллийн хөтөлбөрийн тодруулга болон гараа үргэлжлэн хурж байна. За өнөөдрийн тодруулга болонд маань за удга нь оюун цэцэг оролцож байна. Тэгэхээр одоо оюун цэцгийн хувьд одоо сүүн замд удмын заяа бөөгийн сүм тийм ээ баригдахаар одоо төлөвлөгдөд явж байгаа. Энэ талаар бас мэдээллийг үзэгчтэй хүргэхээр одоо оролцож байна. Тэгэхээр сүүн замд удмын заяа бөөгийн сүм дадгүйс нэрээ аваад за удахгүй одоогоор гэрийн байдлаар тийм ээ гэрийн байдлаар үйл ажиллагаа явуулж байгаа. Цаашд бол энэ сүм бол баригдаж одоо албан ёсны барилгатай болгох гэж байгаа. Тэгэхээр энэ сүмийн ямар учир шалтгааны улмаас одоо энэ хөө сүмийг байгуулах болов энэ тал дээр та мэдээлэл өгөхгүй. Энэ сүмийг барих гэж нээлтийг 2017 оны 5 сарын 3-ны өдөр нээлтэн хийсэн. Энэ нээлт бол жирийн одоо бидний амьдарч байгаа шиг ингээд нээлт хийхлээр улаан тууц татаал энэ цаг мөчөөс гэл ингээд хаачч хийдэггүй. Энэ бол бөөгийнхээ ёс журмын дагуу хийгцээ. Энэ сүм бол Монголын ард түмний одоо үнцэн шашин биш мөргөлийн өргөл мөргөлийг Кэзэнаас нар бидэн кэргэлж ирсэн өндөр дээдстэйгээр далд ертөнцид байдаг улсуудтайгаа холбогддог ийм байнгын үйл ажиллагаатай газар болох юм аа. Энийг хүүхдүүд та нар ингэж ойлгох хэрэгтэй. Энэ көмсүүдэд төрсөн цусаар нь дамжаад энэ дээдсийн энэ бүх чадвар энэ бүх юм цусын дагаж ирдэг. Бас тойрог заяаг чинь дагаж өрсөж ирдэг. Бас хатан ясыг чинь дагаж ингэж өрсөж одоо бид чинь ингэж байж байгаа. Энийг би сэрэж өгөх юм үүрэг хүлээж энэ сүмийг байгуулж энд байгаа төрсөн энэ бүх хүмүүстэй туслах юм үүрэгтэй. Тийм учраас би мэдхийг хүссэн бүхнийг чинь хэлээ би мэдүүлэн байгаад учрыг бид хайрын судрыг чинь дэлгэн байж бид хайртай өрсийн нүдийг нэм байж хэлээ бид Монгол ихийн сүг хөхөж байхдаа мөнх тэнгэртээ бүртгүүлж байхдаа мөнхийн жаргалыг бэлэгдэн байхдаа төрснөөрөө холбогдсон баталгааждаг сүүн замта заяа билээ удмаас удам дамжсан тасрал төгөө холбоо билээ тасарч утрах учиргүй билээ энэ тасарч утрахгүй байх энэ учир холбоон дээр байгуулагдж байгаа дээрээс буусан ийм сүм энэ бол мөнх тэнгэрээс одоо энийг хийх ёстой гэдэг одоо энэ үр садантайгаа уулзж яхин тулд бас тэгээд энэ үр садантаа туслахын тулд дээрээс их далд ертөнцид байдаг тэр хүмүүс ярьж ягаад
Тэгээд одоо ингээд энд байгуулнаа гэд буусан. Одоогийн байдлаар гэрээр одоогийн байдлаар бол би гэрээр хийдэг. Мөнх тэнгэрийн хэмжээнд хүртэл засдаг гэсэн үг. Энэ юу гэсэн үг вэ гэхлээр энэ хүн гэдэг амьтан чинь 10 зиндаанд амьдрдсан байна. Шашны номд болохоор 9 зиндаа байдаг. Доо, дун, дээд гэчгээд дотор нь дахиад доодын дунд, доодын дээд гээд ингээ явдаг байхгүй юу? Тэгэхээр манай энэ богийн мөргөлд болохоор 10 зиндаа байд юм байна. Хүний энэ ертөнцид 10 зиндаа байдаг. 10 зиндаанд зиндаа болгонд өөрийн гэсэн аз жаргалтай, өөрийн гэсэн зуулантай байдаг байна. Тэгвэл энэ мөнх тэнгэр бол энэ 10 зиндаанд байгаа хүмүүсийг бүгдээ л дээшээ татах, бүгдээ сайн явуулах ийм үйл ажиллагаа хийж байгаа. Энэ бүгдийг над 10 хэдэн жил, 10 жил одоо надад яг энийг бол ингэж заасан. Ингээд амтын хэлтэй амтаа хэрүүлтэй байвал хэрүүлийг ингэж засдаг. Одоо ингээд ата житэг ингэж засдаг. Хараалж ядахыг ингэж хариулдаг. Энэ хүн амьдралыг дээд зиндаанд оруулахын тулд ийм үйл ажиллагаа хийдэг гэдэг. Ингээд бүгдийг нэгүрчлэн заахын хажуугаар одоо нэг 10 зиндааныхаа дээдлийн зиндаануудыг бол өөрсдөө засдаг. Би бол дамжуулж өгдөг. Дамжуулж. Тэгэхээр сүүн замт удмын заяа бөөгийн одоо сүм гэрээр одоохон бол гэрээр явж байна. Одоо бол гэрээр явж байна. Энэ бол мөнгөд гэрээр байх боломжгүй. Энэ сүмд одоогийн байдлаар хичнээн бөө нэгдээд одоо энэ үйл ажиллагаа явуулж байна. За одоо ингээд намайг бойлон хийхлээр орж ирж байгаа гол хүмсүүд ихэнх нь бол үдгнүүд, бөөнөр тэгээд бас ингээд дээгээрч гисэн улсууд. Тэгээд араас нь ингээд аав ээж нь сайн сүнснүүд байна шүү дээ. Тэгээд хүүхдээ сайн явуулах гэж байгаа тэр сүнснүүд хүүхдээ дагуулаад за чи энд л очаарэ гэд араас нь ингээд түлхэхэд аваад ирдэг байхгүй юу. Би бол одоо үедээ хаачхад суугаад энэ бүх үйл ажиллагаанд суралцаад одоо бол богийн сүмээ байр энийг хий. Энийг нь улам төм тусал гэсэн учраас одоо дөнгөж гарч ирж байгаа байхгүй юу. Одоо энэхүү бөөгийн сүмийг маань одоо та хуваасаа санааш одоо байгуулах гэж байна. Энийг Тэнгэрийн санаагаар бүтээж байгаа. Тэнгэрийн юм. Тэгээд янз бүрийн тахилга тайлга хийдэг. Энэ тахилга тайлгууд юутай холбоотой хийдэм бэ гэхлээр Монгол орнд дайн байлдаан болох, байгалийн гамшиг болох, хүн амьтан өвчл зуух юм уу? Одоо яг бидний энэ өр ширэнд ороод энэ хэцүү байгаа байна. Яг иймэрхүү үед болохоор эдгэрийн үйл ажиллагаа итгэвчээд, өрхөөхтэй хамгаалаад, тайван сайхан амьдруулахын тулд ингэж энэ хүмүүс улам ингэж өр садандаа төрөх гэж энэ өр садаа дандаа хамгаалж явдаг. Бидний нэг дэцэл сүнснүүд штеп. Дээр үед дайн байлдаанд орж явах ороод газар нутгаа хамгаалаад газар нутгаа тэлээл жишээлбэл манж ус биднийг 20,000 цэрэгтэйгээ нэрээд бидэнтэй байлдаа тулж ясан тэр цаг байна. Тэр цагт ямар үйл явдал болж исэн бэ гэхлээр Түшэ тааны чахуун дурж гэдэг хүмүн өөрийнхөө өр садыг аз жаргалтай сайхан амьдруулахын тулд Монголын ард түмний өмнөөс эднэрийг бидний амьдрал хамаахгүй, бидний өг дээцэн амьдрал хамаахгүй шагнал аваад их энэ дээр нь их жинсэн аваад өөрийнхөө өрхөөгчдүүдийг хамгаалаад Монголын ард түмнийг юунд манж шилжүүлчихсэн шүү дээ. За тэгэхээр тодорхой булан маань бас өндөрлөж байна. За үзэгчтэй хандаад бас энэхүү сүмийнхээ талаар бас төгсгөлд нь одоо юу гэж хэлмээр байна. Энэ сүм бол мөнх тэнгэр Чингис хаан аавын тэгээд дээр бол далд ертөнцтэй байнга өдөр болгон хуралдаж энэ Монгол төрийн засаж Монгол төрөө хамгаалаад ингээ явж байгаа ийм улсууд байдаг. Энэ хүмүүс ард түмэн та нартаа зориулж л энэ сүмийг баяр гэсэн ийм шийдвэрийг гаргасан. Эннийхээ араас хамгаалаад ингээд цаг үргэлж тэр одоо богийн сүм барьна гэж байгаа газар дород ингээд онгод тэнгэрүүд ингээд ажилчин онгод тэнгэрүүд байдаг. Тэд нар ингээд байнга хэрэгж байгаа. Жишээлбэл ашиглалтанд орох богийн сүм. Ямар нэг утгагүй жил хагасын хугацаанд гэж ингэж төлөвлөгдсөн байгаа. За баярлалаа. За тэгэхээр тодорхойлол MBC News мэдээллийн хөтөлбөрийн тодорхойлол болонд маань өнөөдөр удгын оюун цэцэг оролцлоо. За удгын оюун цэцэг бас сүүн замд удмын заяа бөөгийн сүмийг одоо Увс аймагта байгуулах гэж байгаа талаар бас үзэгчдээ бас мэдээлэл өглөө. Тэгэхээр танд ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Дараагийн мэдээ
Данийн засгийн газар Мари Стопс олон улсын байгууллагатай хамтран хэрэгжүүлж байгаа Данида төслийн баг манай аймагт 10 гаруй хоног ажиллаж төслийн сургалтуудыг амжилттай зохион байгуулсан бөгөөд тус төслийн ээлжид сургалтанд сургууль цэцэрлэгийн эмч нар хамрагдсан байна. Эхнэр айн нэгдлийг бууруулах бэлгийн болон нөхөрч хүн эрүүл мэндийн цогц үйлчилгээг нийгэмд хэвшүүлэх зорилго бүхий Мари Стопс олон улсын байгууллагын Данида төсөл өнгөрсөн 10 дугаар сараас хэрэгжиж эхэлсэн бөгөөд эх 8 дугаар сард төслийн хаалт болно. Тэгвэл энэхүү төслийн баг төслийн явцдаа танилцаж төслийн хүрээнд дэх сургалтуудыг зохион байгуулж байна. Яагаад энэ сургууч багш бэлдээд байгаа юм бэ гэвэл өнөөдөр бидний нөхөрч эрүүл мэндийн асуудал тэр дундаа бэлгийн боловсролын асуудал өнөөдөр маш хавар байгаа. Эрүүл мэндийн хичээл 10 жилийн сургуулиуд орхон болчихсон. Энэс болоод одоо өсвөр насныхны дунд жирэмслэлт өсвөр насны хүүхдүүдийн дунд 15-аас 25 насны хүүхдүүдийн дунд бэлгийн замаар дамжих халдварын хувь бол 52% болчихсон явж байгаа гэсэн. Тэгэхээр нийтдээ бэлгийн замаар дамжих халдвар өнөөдөр 30 гаруй төрлийн халдвар байж байдаг. Энэ дотроос энэ залуучуудын дунд байж байгаа бэлгийн замаар дамжих халдварын хувь өндөр байгаа гэдэг нь юу гэж байгаа гэвэл одоо өнөөдөр хэд ихэд ахын асуудал Монголд бас өнөөдөр ямар байж байгаа тийм ээ. Энэ хүүхдүүд ирээдүйн ээж аавд болно. Хүн болгон эрдэмтэн болохгүй нь ойлгомжтой. Хүн болгон ээж аав болно. Ээж аав болохдоо гэр бүлээ хэрхэн зөв төлөвлөх үү? Тэрнээс хамгаалах хэм хэрэгслийг хязээ хэрэгцээтэй үедээ хэрэглэх үү? Тэгээд энэ 10 жилийн хүүхдүүд ялангуяа коллежид сурж байгаа хүүхдүүд, оюутны байранд амьдарч байгаа хүүхдүүд хэрхэн өнөөдөр одоо биеэ зөв авч явах вэ гэдэг талаар мэдээлэх зорилготой улсын хэмжээнд, аймгийн хэмжээнд ийм чиглэлийн төслийг хэрэгжүүлээд явж байгаамаа. Жирэмсээс сэргийлэх энэ хэрэгслийн хэрэглээг тогтвортой хангах тэгээд аюулгүй үр хөдлөлтөөс бас сэргийлэх, ялангуяа тусан жившлэгээ үзүүлэгчид бас иргэдийн мэдлэгийг бол нэмэгдүүлэх, хамтын ажиллагааг сайжруулах юм хэрэгцээ шаардлага байна гэсэн ийм дүгнэлт гарсан байгаа. Тэгээ бид нар энэ нөхөрчгүй загвар эмнэлгийн тусан жившлэгийг бол хэрэгжүүлэхийн хүрээнд бид нар энэ Мари Стопс олон улсын байгууллага Данида төсөлд бас хандсан байгаа. Ер нь энэ төсөлд гэсэн бүх аймагуудаар бол ажилласан, хяналт эмнэлгээ хийсэн. Тэгээ энэ явцдаа бид нар хамтарч ярилцаад Танай аймгийн хувьд бол нөхөрчгүй эрүүл мэндийн төсөл хөтөлбөрийг бас хэрэгжүүлсэн, загвар эмнэлгийг бол хэрэгжүүлсэн. Ийм туршлага байгаа учраас одоо энэ төслийг хэрэгжүүлье гэж ингэж харилцсан тохиролцсон. Тэгээд энэ үеийн аймгийн удирдлагууд, эрүүл мэндийн газрын удирдлагууд, нэгдсэн эмнэлгийн удирдлагуудын дэмжлэг тусалцаа, харилцан ойлголцол, хамтын ажиллагааны үр дүнд энэ төслийг бол хэрэгжсэн байгаа. За энэ төслийн хүрээнд бол аймгийн засаг даргын захирамж гарч энэ төслийг хэрэгжүүлэх ажлын хэсэг удирдлагын баг гарсан байгаа. Тэгээд энэ хүрээндээ бол бид нар хамтран ажиллах ажлын төлөвлөгөөг бол урьдчилж эрүүл мэндийн газраас гаргаад аймгийн удирдлагуудад бол танилцуулаад бүх сумын эмнэлгүүд сумын засаг дарга төвний тамгын газарт бол мэдээлэл хүргэж саналыг аваад хамтран ажиллах төлөвлөгөөгөө гаргаж баталгаажуулсан байгаа. Энэ Данида төслийн хүрээнд хэрэгжиж байгаа энэ сургалтанд хамрагдаад сургуулийнхаа хүүхдүүдэд бас сургалт зохион байгуулж бас иргэн хүний хувьд бас зарим нэг жирэмснээс хамгаалах хэрэгсэл үр хөдлөлтийн талаар бас мэдгүй байсан мэдээлэл мэдэж авсан. Үүнийхээ үр дүнд бас хамтран ажилладаг хамт олон багш нартай бас энэ талаар мэдээлэл зөвлөгөө өгч бас тусламж үйлчлэг өргөж байсан. Энэхүү төслийн санхүүжилтээр манай аймгийн нэгдсэн эмнэлэгт зөвлөгөө мэдээллийн төв нээгдэн ажиллаж байна. Жирэмслэхээс хэрхэн хамгаалах болон хамгаалах арга хэрэгслүүдийн талаар мэдээллийг тус төвөөс авч болох юм байна. Мэдээллийн хөтөлбөрийн бизнес мэдээгээр үргэлжлэн танд хүрч байна. Next-ийн нээлттэй худалдааны хямдрал хэрэглэгчдийн хүсэлтээр энэ 7 хоногийн дуустал буюу 13 өдрийг хүртэл үргэлжлэхээр болсон байна. Next-ийн цахилгаан бараа гэрээ хүн тавилга хамгийн хямд өгнө өргөн сонголтоор худалдаалагдж байна. Энэ хүн нээлттэй худалдаа хэрэглэгчдийн хүсэлтээр энэ сарын 13-ны дуустал үргэлжлэх юм байна. Та нээлттэй худалдааг зорж авчсноор сонгосон бараа бүтээгдэхүүнээ 1-3 жилийн хугацаатай 100% лизингээр авах боломжтойг дуулгая. Мөн цахилгаан бараа болон тавилгандаа 3-аас 30% хямдрал зарлаад байна. За манай Next Electronics-ийн нээлттэй худалдаа 5 сарын 1-ээс 5 сарын 5-ны хүртэл 5 хоногийн хугацаанд үргэлжилсэн байгаа. Энэ хугацаанд та бүхэн
цахилгаан баруул гэр ахын бүх төрлийн тавилгыг 3-30% хувийн хямдралтай өргөн маш том бэлэг урамшуулалтаагаар зарлагдсан бол хэрэглэгчдийн хүслээр 5 сарын 5-наас 5 сарын 13-ны хүртэл 6 хоногийн хугацаанд үргэлжлүүлэн сонгон явуулж байна. Энэ хугацаанд та бүхэн смарт бүх төрлийн зурагтыг гэр интернет, гар утас, тоос зурагч гэх маш том бэлэг урамшуулалтаагаас авахаас гадна Posh брендийн бүх төрлийн тавилгыг хамгийн хямд үнээр худалдаа авах боломжийг манай хамт олон та бүхэнд олгож байна. Үүнээс гадна та бүхэн бүх төрлийн банкны лизингийн үйлчилгээг бас авах боломжтой. Ингээд та бүхэн ердөө энэ хагас өдрийн хүртэл хамгийн хямд үнээр хамгийн өргөн сонголтоогоор бүх төрлийн бараа бүтээгдэхүүнийг худалдаа авах боломжийг манай Next-тэй хамт олон та бүхэнд олгож байна. Шинжлэх бүхнийг Next-ээс. Энэ хаврын хамгийн том бэлэгтэй хямдралтай урамшуулалтаа худалдааг Next зарлаж байна. Эрхэм хэрэглэгч та бүхнийг Next-ийн нээлттэй худалдаанд хүргэж байна.